тодорхой хуулийн өөрчлөлтийг Улсын хурал өнөөдөр эцэслэн батллаа. Ингэснээр эцэг хуультай нийцүүлэн сонгуулийн тогтолцоог холимог болгож 126 гишүүний 48-ыг жагсаалтаар 78-ыг тойргоос сонгох асуудал хуульчлагдж байна. Мөн сонгуулийн зардлыг хязгаарлах зарим зохицуулалтыг хийснээр нэг хүний гаргах зардал 40% багасах боломжтой гэж үзжээ. Харин эмэгтэй нэр дэвшигчдийн квотыг 2024 оноос 30%, харин 2028 оноос 40% болгох заалтыг тусгасан байна. Эцэг хуулийн өөрчлөлтийг дагаж сонгуулийн холимог тогтолцоог баталгаажуулахдаа 126 гишүүний 48-ыг жагсаалтаар 78-ыг нь тойргоос сонгох зарчмыг хуульчлаад байна. Ингэхдээ Монгол Ардын нам болон Арчсан намын гишүүдийн өргөн барьсан хоёр чанцын хуулийн төслийг нэгтгэж дундын хуульбар дээр тохирох гэж нэлээд маргаан үргэлжсэн. Тэр дунд эмэгтэйчүүдийн квотыг 30% оруулж ирсэн байсныг 40% болгож нэмэгдүүлэх эмэгтэй гишүүдийн лобби нэлээд дэмжлэг авсан боловч намын бүлэг болон байнгын хороон дээр сануулга зэмлэлийг хүрдсэн байна. Эцэст нь тодорхой хугацаанд эмэгтэйчүүдийн квотыг өсгөх байдлаар хууль нь тусгасан нь анхаарал татсан юм а. Миний оролцоотой санаачилсан хуулийн дээр 30% болгоод нэмэгдүүлсэн. За, зөвхөн Ганбатарын орсон хуулийн дээр 40 гэж байсан. Эхний удаа чуулган дээр санал орохад яг тэнцсэн байхгүй санал. Тэнцсэн тохиолдолд одоогийн дэгээр яадгүй гэхээр дэмжигдээгүй тооцогдчихдг. Өөрөөр хэлбэл 40% болчихгүй. Тэгээ энийг бас дахиад тал талаас нь бах яриад банк хорон дээр ярьж хагаад 30 болгосон. Энэ өөрөө жоохон асуудал дагуулсан. За тэгээд дахиж яриад 2-р хэлцүүлгийнхээ явцад 24 оны улсын хурлын элч сонгуулаар нэг хүйсэн эмгтээчүүд ингэж ярих байлээ тийм ээ. Эзлэх хөвөнжин 30% байна. 28 оных 40 байна гэдэг сонгуулийн тухай хуулийн дотроо оруулаад баталчихсан. Ямар ч хэлсэн эмэгтэйчүүдийн квотыг 2024 оноос 30%, 2028 оноос 40% болохоор заасан нь бүрмөсөн хасагдсанаас дээр зохицуулт гэж үзсэн байна. Арчилсан парламентын улс орнуудад аль нэг хүйсийн харьцааг давмгайлахыг хориглож 50-50% гэсэн харьцааг заавал хуульчилсан байдаг. Тэгвэл ойрын 4 жилдээ Монголын парламентод нэр дэвшигчдийн 30% нь эмэгтэйчүүд байхаар болж байна. Харин парламентд сонгогдох босго нь сонгуульд эвсэж нэгдэж орох уу эсвэл дангаараа орох уу гэдгээс шалтгаалж 4-7% босгыг тусгасан байна. Тэгэхээр нам юм уу эсвэл нэг эвсэл болж орж байгаа нэгж хүү оролцогч намаараа юм уу эвслэр олж байгаа бол 4%. 2 нам эвсвэл 5, 3 ба түүнээс эвсвэл 7% бас давж ийж суудл дор хаяж нэг суудл авах хэрэгтэй болохоор зөвшөөрлөсөн. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд сонгуульд хэн мөнгөтэй нь ялдаг жишиг үлжиж ирсэн. Тэгвэл энэ удаад мөнгөний хамаарлыг нь багасгахын тулд сурчлагын самбар хууцыг нь нэгдсэн байдлаар гаргаж, улмаар ухуулагчдыг нь тоог цөөснөс гадна компани хувь хүнээс авах хандивын хэмжээг нь эрс багасгаж баталсан байна. Ингэснээр нэг хүнээс хамаарах зардлыг дор хаяж 40% багасгах боломжтой гэж тооцсон байна. Тэгээ бидний тооцоолж байгаагаар ямар ч байсан өмнөх сонгуулиудаа харьцуулахад одоо юу гэдэг юм бэ? Дунджаар нэг судалт ногдох зардал бол 40-50% буурна гэсэн ийм тооцоо гарсан байгаа. Тэр нь олон юм биэл дээ. Одоо жишээ нь урд өмнөх намуудын практикт байсан зарим зүйл бол жишээ нь нэр дэвшүүлэхтэй янз бүрийн бооцоо дэнчин маяг юм. Эсвэл одоо нэр дэвшүүлэх зөвшөөрөл авахын тулд тодорхой хэмжээний ханд өгдөг байсан зүйл бүгдийг байхгүй болгосон байгаа. Тэгвэл намд одоо хандив өгчөж нэр дэвших эрх авдаг байсныг тэр хуулиар оргилсан. Ийхүү сонгуулийн холимог тогтолцоог баталгаажуулснаар жалга давны төсөв ярддаг гишүүдийн тоон цөөрч улс орны бодлого ярддаг хүмүүс илүүтэй орж ирнэ гэсэн хүлээлт үүсэт байна. Нөгөө талаар олон намын төлөөлөл орж ирснээр ганц хоёрхан намын үзмжээр биш олон ургалч үзлэр хууль батлагдах нөхцөл бүрднэ гэж үтсэн байна. Сонгууль болохоос нэг жилийн өмнө заавал хуулиа өөрчлөх цаг хугацааны хязгаар дотор амжихын тулд намын бүлгүүд нь гишүүдэд хайрцагласан байсан учраас асууж үг гишүүн гараагүй юм а. Ингээд санал хураалтад 46 гишүүн оролцож 91.3% саналаар хууль батлагдсан юм а. Өнгөрсөн онтой харьцуулахад уул уурхайн олборлолт 80 гаруй хувиар өсчээ.